Ододтой бүжиглэе review part 2. Өөрийнх нь нэг юм байх ёстой гэж хэлсэн биз дээ. Яана намайг ёстой уучлаарай. Ингэж бүжиглэнэ гэж үнэхээр бодоогүй гэхдээ. Oh no! Одоо би та нарт ямар бүжигчин хүнтэй харьцуулж үзүүлэлээ нь штэ тий. Би нэг өөр ийм бичлэгтэй харьцуулж. Яана дараагийн оролцогч Төөгөө. Сайн хичээхгүй. Хөө хаха дараа үзэгчтэй та нар хүчтэй өрсөлдөгч байхыгаа бол энэ бүжгээр илэрхийлж шүүд өөрөө шүүд ийм болдог штэ. Жаахан шахаад өгөх хэрэгтэй. Ийм байнгын ийм үлмийний дасгал ингэж хийдэг балет юм уу, гимнастик юм уу, тийм юмны ийм суурь бол бүр яг байна. Ерөнхийдөө спорт бүжгээр нэлээн хичээлж байгаад ороод ирсэн юм шиг харагдаж байна. Бүх дугаарыг нь хийгээрэй гэсэн. Perfect Venue Vals. Вау. Баяр хүргэе. Топ 3 үзүүлбэр нэрлэх юм бол нэгдүгээрт Давай Даша.